Хамтдуулж хатан зүрх мөгжөө харилцан солилцож хайр сэтгэлээ илчилнэ үү. За, хөгжөө салцсан. Гэдэг баяр. Монгол Улсын гэрлэлийн тухай хуулийн дагуу арай арч та хоёрын гэрлэлтийг албан ёсоор ёсоллоо. Энэ өдрөөс эхлэн та бүхэн нөхөр эхнэр боллоо. Хорон тооны хазайхгүй өргөн хос зандан баган боллоо. Өргөжин дэлгэрч байгаа манай оронд үр хайр дүрвэр нэмэлээ. Аав ээжийнхээ гал голомтоос хатсан бадраасан шинэ өрхийн тэргүүн гэргий та нартаа шинэ халуун мэндийг дэвшүүлье. Хосууд та бүхэн хайр сэтгэлээ илэрхийлж бие биедээ дахин баяр хүргэнэ. За, одоо үнсэлцэх байхгүй, сая яг яарсан. За, үнсэлцээрэй одоо. Халуун байна, халуун байна, гашуун байна, гашуун байна. Хоёр биенээ хайрлан ивээж, аав ээжээ асран хүндэлж, үр хүүхдээ төлөв түвшин хүмүүжүүлж, анд нөхөд түмэн олонтоо ихтэй нартай яваарай. Ажил үйлсийн манлайд нь байж, ард түмэн улсын хорноон ашиг дээдэлж яваарай. Ингээд шинэ өрхийн тэргүүн гэргий та бүхэн улсынхаа үзэсгэлэн байгальд гэрлэлтийн ёслолоо тэмдэглэсний өндөр итгэл хүлээлгэсэн гэрч нараасаа гэрлэлтийн баримт бичгээ өндөр хүндэтгэлтэйгээр гарт нь авна уу. За, ингээд та бүхэн бүгдээрээ баруун гараа дагаад цаашаа эргээд хараарай. За, зөөврийн микрофоноо бэлдээд Энгчээ даргын үг, ПШ даргын үгийг хүргэн шүү одоо. За, ингээд гэрлэлтээ батлуулж өнөөдөр хөрмийнхаа зориг авалтанд орсон эрхэм бусдадаа зориулж аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга хадагта Энхзаяа үг хэлнэ. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ ийм бэлэгт сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Уул усны диваажин болсон улс нутгийн зооноод нь энэ сайхан байгаль дээрээ хамгийн аз жаргалтайгаар миний өөдөөс хараад зогсож байгаа таван хос залуудаа хуримынх нь гэрч болж байгаа хувь тохиол тохиолдсонд маш их баяртай байна. Та тав минь он удаан жил бие биедээ түшиг болж халамжтай хайртай байцгааж аав ээж ахан дүү үр хүүхэдтэй энэлтэй ачлалтай эх орондоо түшигтэй ийм хамгийн сайхан гэр бүл болж амьдарч байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Ингээд төлдөөрөө төвшин амгалан эдгээрээ энх амгалан байхын үзээтэй ерөөлийг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын салбарынхаа хамт олноос дэвшүүлж байна. Ингээд баярлалаа та бүхэндээ. За, одоо ноён шиг. 어느 시구절에 사랑하는 신부여 이 화창한 날에 화창한 웃음.